За, үндсэн хуулийн төцийн долдуур дүгнэлтэд танилцлаа. Сая бас их хурлын дарга хэлж байгаа шиг яг энх хоёр гишүүний өргөн барьсан хуулийг за энэ үндсэн хуулийн төцийн дүгнэлтийг их хурл хүлээж авах юм бол одоо гарах шийдвэр хоёрыг бол бас нэгтгэж одоо хэлцэх бол боломжгүй. Энэ бол хоёр өөр зүйл болоод байна. Энэ бол хэргийг урьдчилан одоо хэлцүүлгийн явцад асуудлыг ярьж байгаа. За, энэ хоёр гишүүний өргөн барьсан хуулийн агуулга бол урьдчилан хэлцүүлгийн үед бол буцаадаг бай. А гэхдээ яг гин бүрийн шүүх хурлаас бол буцаахгүй гэсэн юм агуулгатай хуйшуд. Тэгэхээр энэ хоёр бол хоёр өөр юм байна. За, энд бол би нөх айхтар онлын маргаан байхгүй байх гэж бодож байна. Үндсүүлийн төс бол тодорхой үндсэлтэй байна. Цэцийн дүгнэлт бол үндсэлтэй байна. За, шүүхийн урьдчилан хэлцүүлгийн үед бол хэргийг прокурорт буцааж байгаа шүүхийн шийдвэрт одоо прокурор яллагдагч түүний хууль ёсны төлөөлөгч өмгөөлөгч нар гомдол гарах хэрэгтэй байгаад байна. Гэтэл хохирогчийн тал нь энэ эрхийг өгөөгүй. Ийм учраас одоо үндсэн хуулийн төс хүн бүр хууль шүүхийн өмнө эрхтгэгч байх, за шударга шүүхээр ирэх шүүлэх эрхийг одоо зөрчсөн байна гэсэн үндсэн хуулийн тодорхой заалтыг зөрчсөн байна гэсэн дүгнэлтийг гаргачихад байна. За, хэргийг прокурорт буцаах гурван үндэслэл байгаа. Эрүүгийн хэргийг шүүхэд хэрин шийдвэрлэх тухай хуулиар гурван үндэслэл байгаа. За, нэгдүгээрт нь хэргийг буруу тусгаарлсан бол, хоёрдугаарт нь одоо нэмэлт одоо бүрдэн байцаах юм ажиллагаа хийх шаардлагатай бол, за, гуравдахь нь бол одоо энэ бүрдэн шалгах ажиллагаа явуулахдаа эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн холбогдох заалтыг одоо ноцтой зөрчсөн бол гэсэн юм гурван тохиолдол буцааж байгаа. За, үндсэн хуулийн цэцийн дүгнэлтээс ингээд үзэхээр энэ шударга шүүхээр шүүлэх эрх гэдгийг одоо яг гол үндэслэл болгож авч үзсэн байгаа дээ. Тэгэхээр энийгээ бид одоо хэрхэн яаж ойлгох вэ гэдэг нэг мөр ойлгомжор байна. За, шударга шүүхээр хэрэг маргаанаар одоо эцэл шийдвэрлэхтэй энийг бол эцэлэн шийдвэрлүүлэхийг хэлэх үү? Айлс одоо хэрэг маргааныг хянан шийдвэрлэхийн процессынхаа явцад хоёр талд одоо шударга хандахыг, хоёр талд тэгш оролцохыг одоо ойлгох уу гэдэг ийм асуудлыг бас яригданаа. За, нөгөөтэйгүүр энэ гурван нөхцлөөр хэргийг буцааж байгаа тохиолдолд хохирогчийн талд одоо ямар ач холбогдолтой юм? Ямар үр дагавар үүсэх үү? За, яллагдагч болон энэ хохирогч талд одоо ялгаатай юм их эдлүүлхээр зохицуулсан байна уу гэдээ энэ асуудлуудыг бол ингээд тоорч ярих, энэ дээр тогтож ярих хэвээр ийм зүйлүүд бас байгаа юм. Гэхдээ миний хувьд бол одоогийн нөхцөл байдалд хохирогчийн гомд гарах эрхийг бол одоо хязгаарлалсан байна. Ийм учраас энэ нэмж одоо мөрдөн шалах ажиллагаа хийхээр уучсан хэлцүүлгээр одоо хэргийг буцаах үедээ хохирогч бол энэ шийдвэрт бол гомдол гарах хэрхийг нь бол хангаж өгөх зүйтэй. Ийм учраас үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хүлээж аваад одоо тодорхой хуульдаа өөрчлөлт оруулаад явъя. За, цэцийн дүгнэлтийг их хурд хүлээж авсан тохиолдолд 15 хоногийн дотор холбогдох өөрчлөлтийг хийдэг. Ийм одоо хуультай гэхтээ. За, энэ хууль гишүүний өргөн барьсан хууль бол нэгэн зарчмын хууль байгаа. Зарчим одоо хэдийгээр нэг зүйл дээр ярьж байгаа боловч одоо зарчмын шинжтэй бас концепцийн бас өөр зүйл байгаа. Ийм учраас тэр бол одоо хэлцүүлгийнхаа босад шатар явах бат юм а. Хуулийн төсөл хэлцдэг дэгээрээ явчих болов гэж би бодож байна. За, ингэхээр одоо энэ цэцийн дүгнэлтийг бол хүлээж аваад холбогдох хууль тогтоомжтой өөрчлөлтруулад энэ хохирогчийн эрхийг нь хангасан энэ өөрчлөлт хийх нь зүйтэй гэж үзэж байгаа. За, энэ хөр гүшүү. Төмрийн хөр гүшүү. За, би яг Мөнхбаатар гишүүнтэй санал нэг байгаа. За, хэдийгээр яг улсын их хурлаас батлсан хууль маань бол үндсэн хууль зөрчөөгөө гэж цэцийн үе шатанд бол мэтгэлцсэн. Гэхдээ бол хууль зүйн байнгын хороон дээр бол ер нь цэцийн шийдвэрийг хүлээж авъя гэж санал өгсөн баг. А, яг Мөнхбаатар гишүүний сая хөндөж байгаа хоёр асуудал бол яг үндсэн хуулийн цэцийн дээр бол маргааны шатанд бол хөндөгдсөн. Нэгдүгээрт энэ шударга шүүхээр шүүлэх хэрэг гэдэг нь ер нь яг юу гэж ойлгох вэ гэдэг асуудлыг бол цэцгийн гишүүд бол надаас асууж ирсэн. Энэ шударга шүүхээр шүүлэх гэдэгт урьдчилан хэлцүүлгийн үе шатаа оруулах уу? Шүүх хурлдааны буюу нөгөө гимбрүүгийнхаа шатыг ойлгож гэнэ үү гэж асууж ирсэн. За, миний хувьд юу гэж хариулж ирсэн бэ гэхээр ер нь бол яг манай энэ үндсэн хуулийн шударга шүүхээр шүүлэх хэрэг гэдэг бол яг буруу томьёогдсон гэж би зөвхөн хувьдаа үздэг. Энэ бол уг нь шударга шүүхээр шүүлэх хэрэг биш. Шүүхээр хэрэгээ шударгаар шүүлэх хэрэг байгаад байгаа. Шударга шүүх, шударга биш шүүх гэж байхгүй л дээ. Нөгөө үгцэн үед шударга шүүхээр шүүлэх хэрэг гэхээр нөгөө талд нэг шударга усаар шийддэг нэг шүүхээр шийдэх бас нэг эрх байгаа ч юм шиг ингээд ийм буруу орчуулгын нэг ийм үндсэн хуулийн нэр томьёо байдгаа гэд би зөв хувьдаа үздэг.
хэрэг маргаанаа шударгаар шийдвүүлэх гэдэг бол өөр асуудал. Шударгаар шийдвүүлэх гэдэг бол юу гэхээр хуулийн дагуу байгуулагдсан шүүхээр гэсэн үг. Өөрөөр хэлбэл онцгой бүрэн эрхт комисс гэдгээр шууд шүүхийн шийдвэргүйгээр бууддаг үе байлаа шүү 37 онд 40 мянган иргэний буудаа алдсан. Ийм шүүхээр биш. Хуулийн дагуу байгуулагдсан хараат бус бие даасан шүүхээр хэрэгээ шийдвэрлүүлэх эрхээ гэж. Нэгдүгээрт энэ агуулгын маш өөр ойлголт. Хоёрдугаарт хэрэг мат одоо зүйл нь бол хууль зөрчигдөж шалгадаагүй байх ёстой гэсэн бас агуулгыг илэрхийлж байгаа. Өөрөөр хэл хэрэгээ шударгаар шүүлэх гэдэг дотор. Энэ бол бас өөр. Өөрөөр хэл өмгөөлөгчгүй байцаагдаал эрүүд нь шүүлгүүлэл хэрэгээ шийдүүлдэг байх ёсгүй гэсэн бас нэг онлайн мас концепцийн ойлголт. Тийм учраас одоо энэ шударгаар шударга шүүхээр шүүлэх хэрэг гэдэгт бол миний хувьд бол зөвхөн тэр шүүх хуралдааныг ойлгоно. Яагаад тэгэхээр урдсан хилцүүлэгч хүний гимбуруу хилцээгүй шат. Бүр хатуу хоригдсанд байгаа. Урдсан хилцүүлгээр тухайн шүүгдэгчийн гимбурууг хилцэхгүй гэж байгаа. Гимбуруугийн асуудал огч яригдахгүй. Энэ хүн гимбуруутай эс гимбуруугүй эс тухай яригдахгүй. Ялдах дүгүүд сонсогдохгүй. А тэнд юу яригдах вөхөр? Энд шүүхтэр ирсэн байгаа хавц тэрэг дотор ирсэн одоо нотлох баримтууд хуулийн дагуу цугларсан уу? Асуудлууд байна уу? Талууд гомд санал байна уу? Өөрөө чинь эрүүд нь шүүчээг үз. Янз бүрийн байдлаар хууль зөрчигдөж энд мэдүүлэг аваад гарын үс хүчээр зурулчаагүй үсттэй. Энэ үе шат тахгүй юу? Зөв хинж байгаа үе шат. Шүүх хуралдаанаа бэлтгэх үе шат. Үндсэн шүүх хурлаа хийх гэж байгаа бэлтгэл үе шат тахгүй юу? Тийм учраас энэ үе шатанд бол одоо тэр хохирогч нөгөө одоо юу вүлээ гэдэг асуудал байна. Тэгвэл яг уу энэний зүгээр цаашид сөрөг гарч магадгүй зүгээр үр дагавар бол би юу гэж харж байгаа вэхээр олон хохирогчтой хэрэг дээр хохирогчд гомдол гаргаад хэргийг үндсэн шүүх хуралдаанд хийлэхгүй байлгаад байхыг гэдэг болгоомжтой би. Тухайлбал одоо манай хамгийн том хохирогчтой хэрэг бол хадгалам зээлийн оршоод байсан. Хадгалам зээлийн оршоод энэ чи 60-аад мянган иргэн байсан шүү дээ. За хамгийн сүүлд хамгийн том нь бол нэг Марат нарын За бүх чулууны бүрүүд орчихчихв.